таний арьсны биологийн нас хэдэн нас дээр явж байна вэ? Skin Co KBT салооны Face Treatment гэх нүрийн арьсны эмчилгээнд арьс онцлогоо Focus Skin аппаратаар оншилж байна. Энэхүү аппаратаар өөрийн арьсны тос, чий, бүгжил, өөсөв, толгоп, бичлэл, сулралтын хэмжээг мэдэх боломжтой ба өөрийн арьсны биологийн нас хэдэн нас дээр явж байгааг шалгах боломжтой. Мөн онцлогоо өөр тохирох арьс арчилгааг яаж хийх, ямар найрлагатай бүтээгдэхүүн сонгох талаар мэдээллийг авах боломжтой ба линкээр өөрийн утсан дээр Монгол хэлээр мэдээллийг татан авч харьцуулалт дүгнэлт хийх боломжтой. Skin Co KBT салон нь үйлчлүүлэгчтэй аппаратын онцлогооны дагуу face treatment програм гарган онцлогооны дагуу бүтээгдэхүүнийг сонгож эмчилгээ хийж байна. Мөн нэмэлтээр head suction device гэх халуун сарагч аппаратыг цэгэн массаж тогслуулан үйлчлэгээ хийж байна. Хүний нүрийн хэсгийн лимф урсгалд бөглөрч үлдсэн биеийн хорн арьсны эрүүл мэндийг бууруулж, сулруулж, батгахшуулж, харлуулж байдаг учраас бид органик байдлаар хорийг гадагшлуулахын тулд халуун сарагч аппаратыг цэгэн массажтай хослуулан үйлчлэгээ хийж байна. Дэлгэрэнгүй Skin Co KBT-г